Махаа гулуузаар нь авбал үнэхээр хямд байж чадах уу? Бид Хүчит чонхор захын хонины гулууз махны жилийн дундаж үнийг 6500 төгрөгөөр тооцвол 23 кг-тай нэг гулууз махыг 149 500 төгрөгөөр авна. Нэг гулууз махнаас 4.3 кг яс, 900 г бүлх, шөрмөс, булчирхай, хальс гэх мэт 5 кг хаягдал гарч байна. Үлдсэн 17.8 кг махыг 149 500 төгрөг гэж тооцвол 1 кг хонины цул махыг 8400 төгрөгөөр авч байна гэсэн үг. Харин худалдаанд ангилсан эрүүл ахуйн технологийн шаардлага хангасан хонины гуяны цул мах 1 кг нь 8300 төгрөгөөр худалдаалдаг ба үнийн хувьд нэг гулууз махнаас гарсан 1 кг махны үнэтэй адилхан байна. Тэгэхээр бидэнд гулууз махны үнэтэй адилхан үнээр хаягдalгүй эрүүл мах авч үнэт цагаа хэмнэх сонголт байна.